Sən və sənə dəns cəzirin əvvən ayırın, bütürən Royal Dance-dən mağadın! За тэгэлгүй яах вэ? Цоны 3 сарын турш битэн таавд байсан та бүхэнд маш их баярлалаа. Бид бүгэн анхны жилдээ Шака Парка гэдэг одоо машинаас бууж үжигчээсэн. За хоггүй айл гэдэг өрөөтэй хэлчихсэн. За дараа нь бид бүхэн миний Улаанбаатар гэдэг өрөөтэй өргөлжилсэн. Дараа нь Эртний Монгол гэдэг нэртэй аймагуудаар явж өргөлжилсэн. Одоо бид бүхэн Монгол хэл бичгээ дээдлэе гэдэг өрөөндөө тавд челленж хийж байна. За тавд челленж нэр маань бол Ухаа. За ухаа гэдэг бүжиг хийхээр төв талбай дээр ирсэн байна. За тэгээ бид бүгэ утахгүй маш олонлаа энэ челленжийг та бүхэнд хүргэх болно. Та бүхэн хамт байгаараа. За тэгээд энэ хүү челленжээ бид бүхэн нийслэлийн соёл урлагийн газартай хамтарч хийж байгаа. За тэгээд соёл урлагийн газраанда бас маш их баярлалаа. Одоо тэгээд сүүлийн челленжид ухааг та бүхэн үзээд дагаж хийгээрээ. Бүх Монгол хүмүүс одоо байгаа газраа хамтдаа нийлээд ууха бүжгийг хийгээрэй гэж уриалж байна. За бид бүхэн анханасаа 5 челленж хийнэ гэж хэлжсэн Шарка Барка Жура гэлтэй хатаар иш толиул хамгийн сүүлийнх маань инхүү ууха байлаа. За тэгээ та бүхэнтэй хамт байсан бид бүхэнтэй үнэхээр их баярлалаа. Челленж маань уухагаар үргэлжилж байна.